Адуун сүргийн мандаа уя ханан эргэцхэд алдраа битсэн хөвгүүд минь имээл зихэн ирлээ. Эвэр цагаан өмнө хөвч чангаран ившээхэд эрхий мэрэгэн харваачад ууха хатан хурайлла. Аравтай бертай бөхчүүд сэнжиг атхан золгоход ардын хаан их цэнгэлийг бид бүтэн жил хүлээлээ. Түмэн олон та бүхэн минь өрт ус түүхтэйгоо хүндэтгэн төвшин сайхан наадараа. Улсын хурал засгийн газрын гишүүн, хөл зүй дотоод хэргийн сайд гишгээгийн юм байна.